What is up? Амсэсро бүх ордыг муулнаа. Төвчээртэй хүлээсэн баярлалаа бүхрийнхаа. Би ингээ өхрийн ордныхын ингээ бодчиход нэг хараалыг олсон юм аа. Тэгээ нэг юм Монголны хараалыг үүдэн штэ. Амьсгаа минь насаараа надад ажиллагаа хийгэрэ гэдэг. Тэгээ яг өхрийн ордныхын зориулс үзэр байхгүй юу? Гараач угаасаа нэг тийм зөрүүд хөдөлж өгдгүү, босч өгдгүү. Тэгэхээр ингээд өхрийн ордныхны бодлыг өөрчлөх үү, уулыг хөдлөх үү гэвэл уул нь илүү амархан байдаг байхгүй юу? Тийм болохоор өхрийн ордныхын зөрүүдээс факта яачиж чадсан. Тэгээд өхрийн ордны охтуудыг бол сайн мэдэхгүй нааж явж исэн болохоос шарцж исэн юм шүү дээ. Тэ нэг хөвгүүдийн бол мэднэ угаасаа нэг надад өхрийн ордны нэг зөндөө ингээ эрэгтэй найзууд ингээ байгалаа ээжлээ дээ. Тэгээ нөгөө нэг би ингээ тэр найзуудаа ингээ хэлмээр санагдیں۔ Hey guys тэ do some drug, get some bitches, you know what I'm saying? Тэгээ гэртээ ингээл налхаагаал ингээ суугаал ажиллаа гээл ажил гэр тэ. Тэгээ ингээ суугаад байгаа байхгүй юу? Хөшүүл одоо та одоо хөгшөрлөө шүү дээ. Одоо нэг жоохон тэг гоё амьдэрч л та тэ, you know what I'm saying? Тийм ээ. Anyways. Тэгэхээр өхрийн орд яг нэг газар тариалангийн одоо ургацаа тарих ингээ нэг үед өхрийн ордных нь байдаг. Тэр нэг стереотипээр өхрийн ордных чинь нэг амар физикал чадaltaй байдаг шүү дээ. Стожик тэдний чадал бол нэр амар шүү. Тэгээ угаасаа хоёрт ингээ мэдрэл готой ажилладаг бас болж байна. Окей. Тэгээ гуравт талаар угаасаа ингээ өхрийн ордныхын fix sign, манай ордныхын гэсэн fix sign бид бөөндөө нийлэхээр айдвүлээ зөрүүдээс fuck. Жишээлхэд би нэг имэд нэг нохаавэ гэдэг имийг сар найрсан. Имээ бүр стил бүр ингээ тийм амар зөрүүд тахгүй юу. Тэр tarot card-ны дараагийн major хүзэр The Hierophant буюу Ромын тахилч. Одоо Ромын Павлам тахилч гэж нэрлэж байна. Нэг Павлам. Тэр ухаанд болохоор манай нөхрүүд одоо commitment material гэх юм уу да нэг wife material, husband material гэж ярьдэн шүү дээ. Яа өхрийн охин л ажиллаа л да тийм ихтэй өдөртэй л да сатисэн тайм. Тэгээд би ингээ бодчоод Epicurus гэдэг нэг Грекийн философч байдаг. Яг тэрний idea яг өхрийн ордныхынтай ингээ зэрэгцээд ингээ наачиж байгаа байхгүй юу? Мань хүний ингээ idea нь юу гэвэл аз жаргал ерөөсөө simple зүйлүүдээс эхэлдэг ээ. Гой хоол, хөгжилтэй найзууд, амар амгалан байдал тэгэл аз жаргал штэ гэл ингээл нөө ярьдаг байхгүй юу? Яг өхрийн ордныхын харангууд угаасаа их тийм их байхгүй юу? Гарч чаас л тэгжээд нэг балер хашир юм уу яадаг ч юм ба ямар ч лээс нэг юм 7 амжичаал нэг огтлох гол наагаад байдаг ш. Гэтэ тэдрийг 7 амжигсээр нөхцлөөд нь болоод өнгөрчдөг байхгүй. Тийм ээ. Тэгээд яг үнэндээ би зөндөө ингээд нэг гоё research хийлээ. Өхрийн ордныхан fucking удиртай юм байлээ. Зүгээр яг мүлжүүрг ордог бол танаа ордныхныг хэлээ угаасаа. Тэгээ жоохон мүлжүүртэй амьдралтай тий ингээд нэг алийн болго ингээд нэг хөлдөө төмсээр л сууж тий. Би өөрийгөө хөлдөө төмс гэдгийг мэдэн заяа. Гэтэ яг өхрийнхний хажууд бол би өстой чиг халуун төмс нааж байгаа байхгүй юу? Нимхэн жоох sweet тий. Тэгээ та жоохон хөлдөө төмс байхаа болчихвол амьдрал гоё болох гэдэг шүү. Тэгээл мэдрэл юм шиг ажиллаа гээл тэрний яж хат нэг одоо нэг аварсан газараас барыг тэтвэртэй гаран гартлаа ингээ наах гэдэг юм аашаа тий. Бас ингээ жоохон хөвгчлээ амьдралдаа найз та. Тий. Shit нэрнгээсэл танаа ордных өдөртэй юм байна доо. Миний толгой бүр үнэхээр юу ч ингэж байгаа нэг ажилласангүй. Яг муулыг гэсэн ч муулгач юм болцсонгүй, сайлыг гэсэн ч саагч юм болцсонгүй. Тийм л энэ да. Bye.